Хөдөлгөөнд оролцож буй хүнд даацын тээврийн хэрэгслүүд нь аль компани тээврийн хэрэгсэл болохоо илтгэсэн тэмдэг, лого, тэдгээртэй адилтгах бусад илэрхийллийг кабины хаалга болон твшний үзэгдэх хэсэгт байрлуулсан байх ёстой. Тэмдэг, лого илэрхийлэл нь шөнийн цагт гэрэлтүүлэх үед цацруулагчтай эдээр компани лого нь 40-ыг харьцах 40 см-ийн хэмжээнд хийгдсэн байвал зохино. Тээврийн хэрэгслийн чиргүүл нь оврын хязгаарлалтыг хангасан байна. Үүнд чиргүүлийн өргөн 2.7 м-ээс хэтрэхгүй байх. Чиргүүлийн урт нь 15 м-ээс хэтрэхгүй байх. Чиргүүлийн ачаатай үеийн өндөр нь газраас дээш 4 м-ээс хэтрэхгүй байх. Тэнхлэг дээрх ачаалал 18 тонноос хэтрэхгүй байна. Машины овор хэмжээнээс хамаарч хамгийн ихдээ 65 тонн буюу бохиржин нь 95 тонн. Давхар чиргүүлтэй тээврийн хэрэгсэл нь 184 тонноос хэтрэхгүйг та анхаарна уу? Жолооч та механикчсан тээврийн хэрэгслийг чирэх нөхцөлд зөвхөн шаардлага хангах үйс хатуу холбоогоор чирэх бөгөөд чирч яваа болон чирэгдэж байгаа тээврийн хэрэгслүүд нь аль аль нь ойрын болон ослын дохионы гэрлийг давхар асааж явна. Механикчсан тээврийн хэрэгслийг чирэх үед хурд цагт 40 км/цагаас хэтрэхгүй байна. Механикчсан тээврийн хэрэгслийг чиргүүлтэй тээврийн хэрэгслээр чирэхийг хатуу хориглоно. Уул уурхайн бүтээгдэхүүн тээвэрлэх зам руу ормогц үзэгдэлтээс үл хамааран их гэрлийг асааж хөдөлгөөнд оролцсноо. Харанхуй буюу үзэгдэл хангалтгүй үед тээврийн хэрэгслийг зогсоосон үед зориулалтын хажуугийн зогссон эсхээс үл хамааран оврын болон ослын дохионы гэрлийг заавал хамттан асаана. Жолооч харанхуй болон үзэгдэх орчин хязгаарлагдмал нөхцөлд өөдөөс ирж яваа тээврийн хэрэгслээс 150 м-ээс багагүй зайд холын гэрлийг ойрын гэрэлд шилжүүлнэ. Хэрв гэрлээ үе шилжүүлэн дохивол зайг үл харгалзан холын гэрлийг ойрын гэрэлд шилжүүлэх үүрэгтэйг анхаарна уу? Хэрвээ таны нүд гялбаж зорчих баримжаагаа алдвал ослын дохионы гэрлээ асааж хурдаа хасан замын хажуу руу шахаж өөдөөс яваа тээврийн хэрэгслийг өнгөрөөн аюулгүй байдлаа хангасны эцэст хөдөлгөөнөө үргэлжлүүлнэ үү? Ачаатай нөхцөлд буюу ухаан худгаас гашуун сухай чиглэлд жолооч таны хурд 40 км/цаг ачаагүй нөхцөл буюу гашуун сухайтаас ухаан худаг чиглэлд хурд 50 км/цагаас хэтрэхгүй байна. Амрах талбайд орох гарах үеийн аюулгүй ажиллагаа. Нүүрсний хатуу хүчилттэй авто замын ухаан худгаас 45, 47, 90, 92, 131, 165 дахь километрт замын зүүн баруун талд амрах талбайг байгуулсан. Уг амрах талбайд орох гарахдаа зориулалтын гарцаар орох буюу гарах үйлдэлийг гүйцэтгэх бөгөөд гарцаар гарч орж буй бусад тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд саад учруулахгүйгээр хөдөлгөөнд оролцсноо. Амрах талбайн зогсоолд тээврийн хэрэгслийг парклахдаа бусдын хөдөлгөөнд саад болохгүй зай талбайг бүрэн ашиглаж эмх журамтай парклно. Амралтын талбайд орж гарахдаа урсгал сөрж орж гарахыг хориглоно.